Гэтэ өнөөх хэвлээ дахиад blind box задлах байгаа. Тэгээ энэ бараг хэддэг blind box гэдэг юм мэдэхгүй байна заяа. Өчигдөр бол би мэдээж бол capybara задалсан. Өнөөдөр би Fuchsia гэдэг blind box заяа задлана. За, мэдээж бол нэг ийм юм байна заяа. Энэ нэг хайчилдаг хэсэгтэй. Тэгээ нэг ийм cat муурны тэгээ ийм нэг ийм хөр банттай. За, мэдээж хэдүүлээ. Би бол өчигдөр бичлэг хийсэн. Би лав аймар тийм их blind box лав хийн гэж би яг бодохгүй байна заяа. Нэг л өдөр заяа. Тийм blind box. Тийхтэй тийм аим blind box лав би задлан гэж бодохгүй байгаа. Яг баг багаар би дандаа энэ бичлэгэн дээр blind box задалдаг аим сонин. Бараг яг ингэдэг гэж бодохгүй байна заяа. Бараг ийм. Би бараг дандаа яг ийм blind box задлан яг өөрөө мэдэхгүй заяа. Яг цаанаас ингээ blind box задлаач ээ гээд яг аймар дуудаад байгаа юмтай аймар сонин тэгээ заяа. Хэдүүл ямар задлацгаая. Олон юм ярьчлаа. Нүлэнчлээ. Энүүгээр одоо хайчлан заяа. Ийм хайчаар. Би яг энд хэвийн л авчиж хайчлах гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол яг ингэж хайчлахаар ингэж болохгүй юм заяа. Энэ гэхдээ бас аймар хөөрхөн, бас би уг нь талын уг нь бол аймар сонин яг ийм юм би лав юм миний хамгийн бодсон хамгийн том blind box нь энэ заяа. Хамгийн том blind box. Йоо, энэ аймар хайж хайчлах байна. Аймар том болохоор аймар бүгдэн юм аймар чихсэвтэй. Ингээд энэ одоо хоёр талаас нь ингээд ажилласан. Одоо шууд энийг ингээд ураа хийчих штэ тий. Ингээд шууд тал хийчих. Би бүр аймар их олон юм нүүлнэчлээ. Sorry. Йоо, ингээд хайчихсан. Энэ ард энэ хайчсан тал хэсэг юм. What the Миний хүмүүс нь яг хэр яаж байгаа би угаасаа бодож байсан шүү та нар маань тэгээд битгий уурлаарай. Look at. Одоо задлацгаая. За, нэг ийм юм гараад ирлээ. Бүр ийм юм гараад ирлээ. Мм. Аа. За. Аа, буруу. Тэгээ аль гарах вэ? Common, Evergreen, Legendary, Secret. За, мэдээж бол юм эм үсэг юм байна мэдээж бол. За, би лав энэ S-ийг хүсэж байна. За, 1 2 3 э. Улаан Secret гараад ирлээ. Oh my god. Secret гараад ирлээ. Тэхүү. Subscribe. Yeah. Let's go. За, хэдүүлээ одоо бас subscribe гараад ирлээ. Subscribe. Миний хүн 779 чинь тэгсэн чинь нэг хүн subscribe аваад 69 болсон. Би тэгэхдээ тийм аймар уйтгартай бичлэг хийгээд ингэж би яг өөрөө яг ингэж төсөөлөд байгаа аймар уйтгартай бичлэг хийж байгаа гэж яг өөрөө бодоод байгаа байхгүй юу. Тэгээд тэр чи яг заяа. Мусай subscribe, за энэ Тэгээд задлацгаая. Даалгаврын туршид хоорондоо хятадаар ярих ёстой. Хоцорч ирсэн Лионынхан энэ нислэгт заавал амжихгүй бол болохгүй гэж гуйцгааж. Далайн оросын холбооны хүртэл үзүүлсэн бай. Тэсэхийн ажилтнууд тэднийг өнөөдөр онгоцон системийг суулгах боллоо. Нэгж онгоцыг суулгах энгийн суудал байхгүй учраас тэсэлгийн ажилтнууд суудлын Энэ угаасаа тийм юм том байхгүй. Суух болсон бол ариунхан нь энгийн суудалд суух болжээ. Онгоцон дотор олон сонирхолтой хүмүүс хамт суужээ. Тэдний нэг бол онгоцны үйлчлэгч Хью. Тэр онгоцон дотор байгаа сэжиг бүхий хүмүүсийг нэг нэгэнгүй хянаж, харцаа салгаж болохгүй гэсэн хатуу итгэл үнэмшилтэй нэгэн. Гэвч тэрний энэ үйлдэл бусдад нь төвөгтэй санагддаг учраас ахлах нь тэрнийг өргөж загнадаг. За, хэдүүлээ. Бизнес класст эхлэлээ гишүүн Жан. За, одоо энэ Тэдний ойролцоо нисэхээс айдаг даргын ингэвэл nice юм шүү бараг. Тэр нэлээд айж байсан учраас тайвшруулах Энэ ингээ хайч ингээ болохоор аймар урт болохоор ингээ болохгүй байгаа байхгүй яаж болохгүй. Ингээ бүх гараа оруулчих юм аа. Юу энэ ямар тэнэг. Oh my god.. Энийг анзаарсан тагнуул ариун цөмийн өрөөнд нуугдсан бол үүнтэй зэрэгцэн үйлчлэгч Хюмин бизнес класст охинтойгоо сууж байсан Миён самар Йоо, ямар хэцүү юм бэ? Тэгсэн Миён самрыг нь самар зэргийг цохиж амтлаа. Хэлсэн ч олон жил боорчид хийж баран шаламраа хөдөлдөг болсон Ман Миён агаарт шидэгдсэн самарыг хүүхдийнхээ Одоо зүүцгээе. Шүүрч амжээ. Үүнээс нь болоод Хюмин тэрнийг ямар нэг тагнуулын албаны ажилтан байх гэж бодож эхэллээ. Нөгөө талд Миёны нөхөр ч зүгээр суусан. Ажилдаа суусан охинтой яриа үзэж Одоо найзалж зодолцгаая. Цаадах нь Хавайд амьдардаг охин болон зээ охинтойгоо уулзахаар яваа нь тэр байлаа. Тийм мөрдөгчийн залуус тагнуул эмэгтэйг хайсан ч 1 2 3. Мэдэхэд зөвшөөрөлгүй учраас тэднийг шалгаж чадахгүй мухардсан байна. Энэ үеэр Мионыг эцэн базамж Вау. Классын өрөөнд бүсгүй орчихсон учраас даралгүй байдалд орж экономи ангиллын хэсгийн Ийм хөөрхөн явж очлоо. Хөөрхөн гараад ирлээ. Миний бичлэгээ үзсэн та бүхэндээ баярлалаа. Баяртай. Ямар бичлэг хийхээ? Мэдээж би бол өчигдөр Scoop гэ бичлэг оруулсан штэ. Тэгээ яг тэрэн дээр манайхаа би постэнд оруулсан шүү заяа. Хүмүүс маань ингээ хоёр холбоо гээд нэг хүүхэд маань бичсэн байсан, subscribe дарсан байсан. Мэдээж тэр маргааш хийх бай. Маргааш хийн заяа. Тэрийг заяа. Өнөөдөр л та хэд маань тэрийг бас scoop-тэй бас постын дотор би оруулсан юм чи та хэд маань бас бичээд өгчихгүй заяа. Тэр л ийм хөөрхөн юм болсон байна. Миний бичлэгийг үнэхээр үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгсэн онгоцны чиглэл огцом өөрчлөгдсөн. Bye. Онгоцны хойд хэсгийн өрөөг шалгаж байсан нөгөө хөдөлгөөний Bye. Bye. Яг.